2010 оноос хойших түүхэн цаг хугацаанд хараад үзэх юм бол төгөргийн ханш ам долларын эсрэг 2010, 2012, 2017 онуудад бол чангарсан байгааг бол харж болно. Харин 2021 онд бол өөрчлөлтгүй буюу төгөргийн ам доллартай харьцах ханш 2849-с 2854-ний хооронд нийт 15 сарын хугацаанд тогтвортой байсан багт. Харин бусад 9 жилд бол төгрөг ам долларын эсрэг дандаа сулрдаг байсныг бол харж болж байгаа. Тэгэхээр хамгийн багадаа бол 2019 онд 3.4% сулрал, хамгийн ихдээ 24.8% хүртэлх сулрлыг бол нэг жилд үзүүлдэг байсан багт. Тэр 2023 он гарснаас хойш 3-р сараас эхлээд төгрөг ам долларын эсрэг бол чангарч явсаар 2.8% чангарч өнөөдөр 1 ам доллар 3433 төгрөг дээр бол тогтож байгаа. Тэгэхээр цаашдаа бол төгрөгийн ханш 2023 оны сүүлийн хагас жилд багаагаар чангарч явсаар 3400 орчимд тогтворч нь гэсэн хүлээлтийг бол үүсгэж байгаа юм. Тэгэхээр үүнд бол хэд хэдэн суурь хүчин зүйлсүүд бол нөлөөлж байгаа. Тэр гадаад талуутын орох гарах урсгалын тэнцлийг илэрхийлэх төлбөрийн тэнцлийн статистик тайлангаас аваад үзэх юм бол төлбөрийн тэнцэл 2023 оны эхний үйлрэлт 80 сая ам долларын ашигтай гарсан. Өмнөх онтой харьцуулахад бол 1 тэрбум ам доллараар өссөн үзүүлэлт байна. Тэр урсгал данс 184 сая ам долларын ашигтай гарсан. Өмнөх оноос мөн 938 сая ам долллараар өссөн үзүүлэлт байгаа нь. Үүнд бол хамгийн гол нөлөө үзүүлсэн зүйлс нь барааны дансны 1.4 тэрбум ам долларын ашигаар дамжиж байнга алдагдaltaй гарч явсан. Энэ урсгал данс бол ашигтай гарцсан тул хамгийн их нөлөөллийг бол үзүүлсэн байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол төлбөрийн тэнцэл цаашд бол ашигтай гарч явснаар гадаад төлөвийн албан нөөц дээр бол албан нөөцийг бол нэмэгдүүлэх, гадаад төлөвийн албан нөөц бол өсөх энэ хүү одоо суурь хүчин зүйлс бол болж цаашд бол явахаар байгаа юм. Тэр гадаад төлөвийн албан нөөцийг аваад үзэх юм бол энэ 2020 оны 8 сард бол банкас бол өдөрт олгох одоо гадаадлалтын хэмжээг бол 1 сая төгрөгөөр хязгаарлаж исэн. За мөн албан нөөцийн хэмжээ доод төвчөндөө очсон байсан. Зэрэг одоо олон одоо эрсдэлтэй хүчин зүйлс нэг дор биелсэн байсан цаг хугацаа байсан. Тэр энэ 2.7 тэрбум ам долларын гадаадлалтын албан нөөцийн 8 сартай харьцуулаад үзэхэд бол 2023 оны 5 сар буюу сүүлийн байдлаар 44% өсөлтийг үзүүлж гадаадлалтын улсын нөөц бол 3.9 тэрбум ам долларт бол хүрсэн байгаа. Тэр улсын нөөц бол хуучин ковидын өмнөх түвшиндээ очсон нь бол төв банк нөөцөө бууруулах вэ гэх айцгүйгээр зах зээл дээр бол интервенц хийж нийлүүлэлт хийж одоо бол ханшиг удирдах одоо боломжтой нөхцөл байдлыг бол үүсгэж байгаа гэж бол харж байна. Үүний дараа нь бол ам долларын томоохон гарах урсгалын бол дарамтуудыг бол бууруулж чадсан байгаа. Тэр энэ оны 5 сард төлөгдсөн гэргээ бонд 24 оны 3 сард төлөгдөх хуралтай бондыг бол Монгол 2028 буюу нийт 650 сая ам долларын бондыг 875%-ийн хүүтгээр гаргасан нь бол дахин санхүүжүүлж гадаад төлөвийн гарах урсгалыг бол хааж дарамтыг бол бууруулсан маш томоохон үйл явдал бол болсон байгаа юм. Тэгэхээр мөн хөгжлийн банкны 23 оны энэ оны сүүлээр төлөгдөх самурай бондыг бол бондын бүрэн төлөгдөх их үүсвэрийг бол Монгол банкны тусгай дансанд байршуулсан гэсэн мэдээллийг бол хийсэн байгаа. Үүнтэй холбоотойгоор бол Монгол Улсын зээлчих зэрэгэлт бол санаар нөлөөлөх гадны хөрөнгө оруулагчид орж ирэх гадаад төлөвийн орох урсгалыг нэмэгдүүлэх нь цөөхөн хүчин зүйлсүүдийг бол бий болгоод байгаа. Тэгэхээр бол одоо гадаад төлөвийн гарах мөнгө урсгалын дарамтуудыг бол бууруулж чадсан юм байна. Тэгэхээр бол орох мөнгө урсгал дээр бол хэр өөдр хүлээлт тавьж байгаа нь бол долларын ханш хайчихгүй гэдэгт бол хариулт бол чадна. Тэр хамгийн ихэнд ярих зүйл бол нүүрсний экспортын сэргэлт байгаа. Тэр эхний 5 сарын байдлаар бол нийт одоо барааны эргэлт бол 9.8 тэрбум ам доллар. Үүнээс бол экспорт бол 6.3, импорт бол 3.5 тэрбум ам доллар байна. Тэр гадаад талааны нийт тэнцэл бол 2.8 тэрбум ам доллар дээр бол тогтдож байна. Нийт экспортын 6.3 тэрбум ам долларын 91.8% нь бол бүгд найрамдах хятад ард улстай хийсэн худалдааны байвал байгаад. Тэр бүгд найрамдах хятад ард улс ерөнхийдөө тик ковид бодлого цуцалж хилэн хэлсэн. За мөн эдийн засгийн өсөлтийн таамаглал нь 5.2% гэж хүлээгдэж байгаатай холбоотойгоор бол нүүрсний экспортын сэргэлт бол үйл явц бол хийгдсэн. Тэр дараа дараагийн сарудад ч гэсэн нүүрсний экспорт бол эрэг хүлээлттэй бол байгаад. Тэр нийт хийгдсэн энэ бүгд найрамдах хятад ард улсын экспортын 61.7% нь бол чулуу нүүрс, 18.9% нь бол цэсийн баяжмал байна. Тэгэхээр нүүрсний үн болон нүүрсний одоо сард гарч байгаа гарцын хэмжээ бол маш чухал нөлөөтэй байгаа гэдгийг бол за дараагийн слайдаас бол харж болно. Тэгэхээр бол энд тоо хэмжээ болон үнийн дүнг бол 2022 оноос 23 оны өнөө хүртэлх бол
харуулсан байгаа графикийг бол харж олно. Тэр 2020 онд бол өнгөрсөн 12 сарын хугацаанд бол сар дунджаар 265 сая тонн нүүрс хилээр гардаг байсан. 22 оны эхний 5 сард даваад үзэх юм бол 114 сая тонн нүүрс бол хилээр гарч ирсэн. Тэр 23 оны эхний 5 сард бол 478 сая тонн нүүрс сар дунджаар гарч байгаа нь бол тус тус 1.8 болон 4.2 дахин өссөн үзүүлэлттэй. Тэгээ нүүрсний экспортын дэд бүтцийн асуудал болох таван толгой болон гашуун сухай чиглэлийн төмөр замын одоо гарц бол шийдэгдсэн бол мөн нүүрсний экспортын гарцын хэмжээнд бол эрэг хүлээлтийг үүсгэж байгаа үйл явдал болоод байгаа. За тэгээ мөн 23 оны 3 сард олон улсын зах зээлд ирэх цэсийн үн өндөр хэвээр хадгалагдах энэ форкаст бол байгаатай одоо зэрэгцэн оюутлын далд гүний уурхаан олборлт бол олборлт бол нээлттэй хийсэн. Энэ нь бол ерөөдөө шууд экспортын орлого маш их хэмжээгээр өсгөөч 24-25 онгээ дараагийн жилүүдэд бол экспортын орлого Монгол Улсад орж ирэх гадаад төлөвтийн урсгал бол хэмжээгээр нэмэгдэж явна гэдгийг бол мэдж байгаа хаа. Тэгэд эцэст нь бол дүгнээд хэлэхэд бол төвөрөх чангарах хэд хэдэн суурьгцэн сүсэдэг бол сая дөрдлөө. Ханш докторчих өөдр хүлээлт бол зах зээл дээр үүссэн юм байна. Тэгэхээр ханш яах вэ гэдэг хүлээлт бол ханшид бол одоо чухал нөлөө үзүүлдэг гол зүйл бол байдаг. Тэгэхээр өөдр хүлээлт бол зах зээл дээр үүссэн. Цаашд бол иргэдийн төвөрөгт итэх итгэлийг бол нэмэгдүүлсэн байна. Мөн оюутлын одоо далд гүний уурхаан олборлолт цэсийн үн доктортой байх өндөрт хадгалагдах үетэй зэрэгцэн бол одоо нээлттэй хийсэн байгаа. Нүүрсний экспорт бол хилээр гарч байгаа хэмжээ нь бол цаадгүй болж ирж байгаа. Дараа дараагийн одоо сарууд жилүүдэд бол улам нэмэгдэх бол хүлээлттэй байгаа. Мөн томоохон үр төлбөрийн асуудлаа шийдсэн гадаад төлөвтийн гарах урсгалын дарамтыг бол бууруулж чадсан юм байна. Мөн гадаад төлөвтийн албан нөөцийн хэмжээ 3.9 тэрбум долларт буюу одоо ковидын өмнөх түвшиндээ хүрсэн зэрэг олон одоо маш эрг мэдээ эрг хүчин зүйлсүүдийг бол байгаа гэдгийг бол харж болж байгаа. Тэгээ цаашд бол төлбөрийн тэнцэл ашигтай гарч явснаар Монгол улсын гадаад үрт бол баг дарамт учруулах гадаад төлөвтийн албан нөөцийг нэмэгдүүлэх ингэснээр бол төгрөгийн ханш доктортой байх боёо одоо чангарах энэ суурь нөхцөлийг бүрдүүлж өгч байгаа. Хэрвээ төлбөрийн тэнцэл алдагдaltaй байхын тулд байх юм бол яг эсрэгээрээ бол явахаар байгаа. Тэр манай Монгол улсын хувьд бол төгрөг ам долларын эсрэг чангарч байгаа нь бол маш сайн мэдээ. Гэхдээ бол ерөөхдөө уул уурхайн экспорт давмгаалсан нийт экспортын 93% нь уул уурхайн үндсэн дөрвөн нэр төрлийн түгээд материал байдаг. Одоо энэхүү манай улс орны хувьд бол гадаад төлөвтийн одоо орж ирж байгаа мөнгө урсгал дээр төгрөг ам долларын эсрэг бол хэд чангарах нь манай Монгол улс руу орж ирж байгаа валютын одоо энэ мөнгө урсгалыг бол бууруулах ийм нөхцөлийг бол үүсгэх бол одоо баг эрсдэл мөн байгаа. Гэхдээ тийм учраас бид аль болох улс орон өөрсдөө үйлдвэрлэгч болох импортыг орлох үз бараа бүтээгдэхүүнүүдийг бол дотооддоо заавал үйлдвэрлэх одоо зайлшгүй хэрэгцээ шаардлага бол урт хугацаанда байгаа гэдэг бол бүгд мэдж байгаа юм а. Тийм учраас бид өөрсдөө одоо энэ аялалч улсдын салбараа бол хөгжүүлэх, үйлчлэгийн салбараа бол одоо хөгжүүлж тэлж явах. За мөн импортыг орлох бүтээгдэхүүнүүдийг дотооддоо үйлдвэрлэх болох нь урт хугацаанда бол маш чухал байгаа гэдгийг бол харж болж байгаа.